Ардчилсан намын бүлгийн хуралдаа өнөөдөр ширүүн хүн болжээ. Тэд засгийн газрын ором гарсан дараагийн 6 сайдад нэр дэвшигчдээ тодруулахаар хуралдсан ч үр дүнд хүрч чадсангүй. Өөрөөр хэлэх юм бол зам тээврийн сайдад Эрдэнчимэг, байгаль орчин аялжуулчлалын сайдад Баярсайхан, сангийн сайдад Батбаяр нарыг тэнцгэр хүн бишээ гэж бүлгийн гишүүд нь олонхоор үзжээ. Гэсэн ч Эрдэнчим гишүүний тухайд бүлгийн хурлын дараагаар фракцийнхаа даргын хамтаар намын даргынхаа үүдээр хит хитэн удаа эргэлцсэн нь хэвлэлийнхний камерт буусныг үзэгч та харж байна. Ээж сус чуулган бол хөлийлттэй байна уу? Ерөнхий сайд хизээ сайдрын асуудлыг өргөн барихаас шалтгаалаад ээж сус чуулган хөлтэй шүү дээ. Одоогийн байдлаар бол шударгаас ивсэлтэй ярьж байна. Эцсийн байдлаар нь шийдэлт хүрсэн юм одоо байхгүй. Манай хичнээн кого тохор ямар саналтай байгаа вэ? Ямар нэг тоо ярих боломж үгүй байхгүй. Эцсийн байдлаар тохирчлын дараа тэр тодорхойлох байх гэж бодож байна. Сайд нарын томилгооноос олж ардчилсан нам дотроо бужигналдаж байгаа бол шударга сэвслийнхэн ч бас нэгдсэн шийдэлд өнөөдрийг хүртэл хүрч чадахгүй байна. Зөвг нь бол тэдэнд 3 ам өгөх санал гарсан ч бодлогын ам авна гэж булаацалтах болжээ. Манай шударга сэвслээс би бүлгээс авж байгаа мэдээлэлээр манайхаас асуудал хамаарат байгаа юм ерөөсөй байхгүй. Шударга сэвслийн бүрэлдэхүүнх 2 намын хувьд байр суурь нэгдмэл байна гэсэн үг. Нэгдмэл байгаа. Яг ямар тодорхой санал та? Тодорхой санал нь одоо ажлын хэсэг нь хилцээр ард яриад цуг. Танах одоо яг хичнээн квот авна гэсэн саналтай байгаа юм. Бид нар авна гэсэн биш, арчсан намын өөрийнх нь анханасаа санал болгосон юм бол 3 судал шүү дээ. Тэ өөрсдөх нь л хэлж байгаа саналаар л явж байгаа шүү дээ. Яандуудын тухайд юу? Яандуудын тухай бол бид нар тэгж ялгуурлаж элд ангилаад байгаа юм ерөөсө байхгүй. Хэлцэр ер нь яагаад ингэ удаашраад байна? Одоо баруун талаар том намын дотоодын том зовлон л байгаа хэлхэтэй. Одоо хэлцэр яаж үргэлжлүүлж байна вэ? Одоо мэдэхгүй шүү дээ. Одоо орж ууцах гэж явж. Орж ууцах шиг хад гарч ичээ яри. Өнөөдөр болсон үйл явдлаас харахад шийдлийн засгийн газрын тэргүүний танхим бүрэлдэхэд дахиад хугацаа хэрэгтэй болж байна. Ардчилсан намын бүлгийн хуралд суусан ерөнхийлөгч Цайхан Бэлэг 2-7 хоногийн өмнө бүлгийн гишүүдтэйгээ их тэнгэрт ороон зог барьсан бол өнөөдөр ч бас үдийн цай уулаа. Батцаг Хурцаатар нар мэдээллээ.